Шанар бидний зуршил. Тедмент Construction. Оны барилгын салбарын Top Arun компани нэг Тедмент компани нь 2004 оноос эхлэн барилга өсрөлт гадаад худалдааны чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн юм а. Тедмент компани нь 2007 онд техник технологийн орчин үеийн шаардлага хангасан өөрийн лаборатори бүхий бетон зурмгийн үйлдвэрийг 2012 онд Монголд цөөн тоонд орох ган бүтээцийн Тедмент хийц үйлдвэрийг мөн онд Тедмент DV вакуум цуухаалганы үйлдвэрийг тус тус амжилттай ашиглалтанд оруулан ажиллаж байна. Салбартаа тэргүүлэгч Тедмент компани нь үйл ажиллагааныхаа хүрээгт хилж салбартаа барилга угсралтын цогц бүтээгдэхүүн үйлчилгээг чанарын өндөр түвшинд хэрэглэгчдэд хүргэж байна. Өнгөрсөн хугацаанд Тедмент компани нь Монголын нэр хүндтэй улсын болон хувийн компаниудын олон улсын стандартын жишгт нийцсэн уулуурхай, эрчим хүч, үйлдвэрлэлийн барилга байгууламжууд үйлдвэрийн өргөтгөл зэргийг чанарын өндөр түвшинд гүйцэтгэж ирлээ. Манай Тедмент компани 2004 оноос барилга өсөлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд өдөө 13 он хүртэл метал хийц болон төмөр бетон бүтээц бүтээцээр барилга өсөлтийн ажлыг чанартай гүйцэтгэж ирсэн. Манай хийж гүйцсэн ажлууд гэх юм бол MCS компани, Sky Resort, Санин Бааз, MCS компани, Coca-Cola, Ундааны үйлдвэр, Apple хувьцаат компани, PV-ийн үйлдвэр, өмнө нь ухаан удаг Energy Resource компани, нүүрс баяжуулах үйлдвэрийн суурийн ажлууд, мөн Energy Resource компани хүнд машин механизмын засварын төв 2, Unitel корпорацийн дата центр гэх мэт олон ажлуудыг хийж гүйцэтгэсэн. 2007 оноос бетон зурмгийн үйлдвэр ашиглалтанд оруулж ажиллаж эхэлсэн. Одоо энэ жил 2013 оноос метал хийц болон вакуум цуухаалганы үйлдвэрийг ашиглалтанд оруулан ажиллаж байна. Ингэснээр манай компани барилга угсралт болон материал үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаагаа өргөжүүлэн явуулж байна. Тедмент компани нь 2007 онд өөрийн хүч хөрөнгөөр бүрэн автоматчсан иж бүрэн лаборатори бүхий цагт 90 метр куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадалтай хоёр үйлдвэрийг ашиглалтанд оруулсан юм а. Тус үйлдвэрүүд нь эх орны үйлдвэрийн стандарт чанарын шаардлага хангасан түүхий эд материалаар MNS 118598 стандартын дагуу M150-аас M600 маркийн бетоныг үйлдвэрлэж 7-оос 12 метр куб багтаамжтай миксер автомашинаар тээвэрлэн 28 буюу 44 метр бетон шахагч солонгосын автомашиныг ашиглан хөнгөн шуурхай бетон илүүлэлтийн төгс үйлчилгээг үзүүлж байна. Тус бетон зурмгийн үйлдвэр нь чадварлаг мэрэгжлийн боловсон хүчнээр бүрэн хангагдсан бөгөөд технологи инженер, механик инженер, лаборант, операторчин, менежер, жолооч зэрэгс бүрдсэн 40 гаруй ажилчнтайгаар үйлдвэрлэн явуулж байна. Манай Тедмент бетон зурмгийн үйлдвэр нь 2007 оноос хойш стандартын шаардлага нийцсэн бетон зурмаг үйлдвэрлэж байна. Мэдээж чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд чанартай түүхий эд материал хэрэглэх шаардлагатай болдог. Тиймээс бид технологийн гормын дагуу угааж боловсруулсан түүхий эд материал болон цементийг үйлдвэрийн хашаанд нөөцлөн үйлдвэрлэлдээ хэрглэж байна. Манай бетон зурмгийн үйлдвэр нь цагт 90 метр куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадалтай бүрэн автомат үйлдвэр юм а. Мөн элс, хайрга, дайрга, задга цемент тээвэрлэх хүнд даацын хово, пов, ковш зэрэг автомашин механизмтайгаас гадна тохилог офис, цайны газар, агуулах, засварын цех зэргийг барьж ашиглалтанд оруулан ажиллах таатай нөхцөлийг бий болголоо. Бүтээгдэхүүний чанарт онцгой анхаарн
олон улсад хэрэглэгдэж байгаа шин технологи болох өвөл зүйн нэмэлт бодисуудыг хурдан шуурхаа нэвтрүүлэн ажиллаж байна. Манай лабораторид түүхий эдийн шинжилгээг өөр юм болон хөндлөнгийн лабораторид цаг алдалгүй шинжилгээ хийгддэг. Тэгээд захиалгын төвтөхтгөн үйлдвэрээс гарахдаа үйлдвэрийн болон барилгын талбад сорилтын шинжилгээ хийдэг. Ашиглалтанд орсон ган бүтээцийн тэдмент хийц үйлдвэр нь Q235 төрлийн ган, HO8A маркийн электрод, HJ432 маркийн нунтгар, жилд 3000 тонн HLC хэлбэрийн ган бүтээц үйлдвэрлэх хүчин чадалтай метал хийцийн үйлдвэр юм. Q235 төрлийн ган бүтээцийн дээжийг Герман улсын олон талт таслах машин Wolfert, Герман улсын олон талт хатуулаг дэмжигч Диа Тестер 2 радиографийн шалгалтаар оруулж металлын бүтцийн чанарыг бүрэн тодорхойлж чадсан ган бүтээц болж чадсан юм а. HLC хэлбэрийн ган бүтээц нь өнөөгийн эрчимтэй хөгжиж байгаа уул уурхай, эрчим хүч, үйлдвэр үйлчилгээний салбаруудын барилга байгууламжинд өргөн хэрэглэгдэж байгаа бүтээнч өндөрт хугацаа хэмнсэн ашиглах талбай гисэгдэг орчин үеийн дэвшилтэд бүтээгдэхүүн юм а. Манай тэдмент хийц компани 2013 онд орчин үеийн бүрэн автомат тоногдох хөрөмжөөр тоногдөгдсөн. Жилдээ 3000 тонн HLC хэлбэрийн ган бүтээц үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр ашиглалтанд орууллаа. Төмөр карка сэндвичийн барилга нь өнөөгийн эрчимтэй хөгжиж буй уул уурхай, эрчим хүч, үйлдвэр үйлчилгээ, авто засвар, авто гаражийн барилгад нэг тохиромжтой. HLC хэлбэрийн ган бүтээцээр барилга байгууламж барьж өгсөрхөд үн өртөг багтаа цаг хугацаа хэмнсэн хурдан шуурхаагаараа давааталтай юм аа. Уг үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар 80 орчим ажлын байрыг шинээр бий болгоод байна. Тэдмент хийц метал хийцийн үйлдвэр хэрэглэгч танд ган бүтээцээ шилдэг техник технологиор хурдан шуурхаа чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэн хүргэж байна. Бид ган хийцээрээ Монгол дунд тэргүүлэгч. Тэдмент ДВ хөнгөн цагаан цонх хаалганы үйлдвэр нь жилд 15,000 метр квадрат бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадал бүхий Герман улсын Parker фирмийн сүүлийн үеийн бүрэн автомат тоног төхөөрөмжийг ашиглан хөнгөн цагаан болон модон рамта төрөл бүрийн өнгө загварын өргөн сонголт бүхий хөнгөн цагаан цонх хаалгыг үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэж байна. Тэдмент ДВ хөнгөн цагаан цонх хаалганы үйлдвэр нь бүтээгдэхүүнийхээ чанарт онцгойлон анхаардаг юм аа. Цонх хаалга үйлдвэрлэхэд бүтээгдэхүүний чанар стандарт хамгийн чухал. Тиймдээ ч бүтээгдэхүүнээ Герман улсын Parker фирмийн сүүлийн үеийн бүрэн автомат тоног төхөөрөмж, Geil фирмийн нуус түгжээ, жиргэвч, хөнгөн цагаан рам, эрзим зэргийг хэрэглэж байгаа нь Тэдмент ДВ хөнгөн цагаан цонх хаалганы үйлдвэрийн давуу тал онцлог юм аа. Бидний үйлдвэрлэж байгаа модон цонх нь сайн чанарын модоор норм стандартын дагуу хийгдсэн нь бусад материалаар хийгдсэн цонхноос эдлгээ даах чадвар битүүмжиллийн хувьд сайн байдаг. Дулаан тусгаарлах чадвар сайтай, дулааны тэлэлт маш бага учраас механик гимтэл гардаггүйгээр онцлогтой. Харин хөнгөн цагаан рамта цонх нь бат бэх эдлгээний хугацаа урт, засвар үйлчилгээ бага байдаг юм аа. Thank you.
өөрийн хөрөнгөөр 16 17 давхруудаас бүрдсэн тохилог орон сууцны Американд инж 1-2 хотхныг шин технологи хийцэллээр барьж гүйцэтгэснээс гадна Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд 262 айлын орон сууцтай Нарлаг өргөө хотхныг барьж байна. Салбартан тэргүүлэгч тэдмент компани нь үйл ажиллагааныхаа хүрээгтэлж тэдмент хийц металлын үйлдвэр, тэдмент бетон зурмгийн үйлдвэр, тэдмент диви хөнгөн цагаан цонх хаалганы үйлдвэрүүд нь барилга угсралтын цогц бүтээгдэхүүн үйлчилгээг чанарын өндөр түвшинд хэрэглэгчдэн хүргэж байна. Монгол улсад барилгын салбар үүсэж хөгжсөний 87 жилийн ойн баярын мэндийг нийт барилгачдаа хүргэе. Бидний зорилго бид өндөр чанар өвөрмөц шийдлийг эрхэмлэг, чадварлаг баг чансатай техникийн хүчээр шин санаа, шилдэг технологиг нэвтрүүлж, төгс бүтээлээрээ түмэнд таашаагдсан эрхэмсэг оршноо. Чанар бидний зуршил. Тэдмент Construction.